Яа. Яасан бэ хараа? Зүгээр үү? Аа, өстой ядаргаатай юм аа. Profile аа солихгүй 2 жил болцсон чинь найзууд эхнээсээ намайг таргалцсан юм уу эсвэл жирэмсэн болцсон юм уу гэдэг юм. Үгүй, тэд нар тэр ямар хамаатай. Нээрээ тийм биш. 2 жилийн өмнө л зураг хийсэн гэж. Ягаад дахиж зураг хийхгүй байгаа юм? Харин тэгээ камер нэвтрээ 2 жил болж штэ. Харин чам зөндөө хэлсэн штэ. Өө хөрхий. Харин чам чинь нуц аваад өгөх юм уу? Яах юм бэ хайраа? Миний хайр чи 2 жилийн өмнө надад хүүхдийн баяраар энэ утсыг бэлгээсэн штэ. Гэтэ одоо яг удахгүй хүүхдийн баяр болох ч байгаа л да. Гэтэ харин том хүн болцсон юм чинь бэлэн бэлгэр яах юм бэ? Харин чамайг яг ингэж хэлнэ гэж мэдсэн юм аа. Хайртай, хүүхдийн баярын юмыг төргийа. Чи надтай хүүхжүүд. За, баярлалаа хайраа. За, хайрынхаа өгсөн энэ гоё бэлгийг харин story днэ. Камер нь ажиллахгүй штэ. Өө хайраа, наа доторх хосоор чамаа чинь сэрлээ. За, зайлга хувцас өмсөөлөө гарыг. Нэрээ юу хайраа? Нэрэ. За, хоёулаа энэ BSB рүү орноо. За, миний харин чи тэр хүлээж байгаарай за. За. Сайн байна уу? Та ямар гараас нөхч байлаа? Аа, би тэнд байгаа охинд утас авч өгөх гээд. А, та охиндоо уцааж гинүү те? Та яг зөв газар ирсэн байна. Манай BSB дэлгүүр Техно брендийн гар утаснуудаа хямдралтай бэлэгтэй болтой явуулж байгаа. Та намайг дагаа яваарай. За, манай Техно брендийн гар утаснууд маань энэ ч байна. За, энэ утаснууд маань болохоор 108 мегапиксел хүртэл маш сайн камертай. А дээрэс нь маш өндөр хүчин чадал бүхий батарейтай. А тэгээ баталгаатай, засвартай. Та утасны функцтэй илүү сайн танилцъя гэвэл намайг дагаа яваарай. Камер нь гоё явааз. Наад чинь зураг авах дуртай эмэгтэйчүүдэд яг тохирсон утас. За, тэгвэл энийг авчий дөө. За. За, энэ таны утас. Аа, манай дэлгүүр Техно брендийн гар утас худалдаа авсан тохиолдолд эдгээр бэлгүүдээс сонгож авах боломжтой байгаа. За, та бэлгээ сонгоод аваарай. За, манай хүнд а биш, манай охинд selfie stick гэдэг нь, тэгэхээр энэ 360 камер авчий дөө. За, баярлалаа. За, маа шинэ утас. Нэр маараа. Бити хараа гэдэг. Тэгээ утас авсан чинь энийг бас бэлгэлж. Йоо, ямар гоё юм бэ, баярлалаа. Өсч болохгүй шүү.